энэ ажилд орохыг шаарддаг гэсэн. Альчирт нийслэл хот төгөөгөө босод мочуудад ажилгүй иргэд жагсаал цуглаан хийж байна. Түнчлэн жагсаал цуглаан нь үүмэн болж хоёр хүн амьнасаа алдаж хэдэн 10 хүн гэмтэл шахсан мэдээч ирж байгаа маа. Төрчилэгч би налийн огторч улмаар Саванди араб руу дөрвөн цусны дараагаар Түнисийн байдал харцангуй тогтуржиж үүмэн самуу намжих төлөвтэй байсан ч өчигдөр оройноос дахин бондоо гарч ирсэн байна. Төрийн эрхнээс төлхөн ногцсон ерөнхийлөгчийн ордны гадна Түнисийн хууль хүчний байгууллагын болоод экс ерөнхийлөгчийн талхны хооронд хүчтэйхэн бодолцсон болсныг гэрчүүд баталж байгаа юм байна. Саяны ерөнхийлөгчийн ордны гэлтгүй дотоодын яамны байр сурга хүчний дэвшилтэд зарласан намын төв байрны оролцооч бодолцсон болж байна. Тус улсын ерөнхийлөгчийн хувьд өнөөдөр шинэ төхийн газрын эмчилэн байгууллага мэдэгдэж байгаа бөгөөд сайдрын танхим шинээр байгуулагдсаны дараа бүх зүйл хэвэндээ орно гэж тайлбарлаж байна. Харин Түнисийн ард иргэдийн хувьд бид хамтдаа хүчин чармайлт гаргаж байж л Бен Алигийн аюулгүй байдлын албаны тусгай ажилтнуудын эсрэг тэмцэж чадна. Хэрвээ бид хамтдаа байж чадвал бүх фронтоор ялд байгуулж чадна. Өнөөгийн өдрүүд Бен Али төрийн эсэнд байсан үеийнхээс тийм ч хэцүү биш. Бид үнэхээр эвнэгдэлтэй байж чадвал сайн цаг ирэхэд болно. Өнөөдрийн байдлаар Түнис хүчний байгууллагын нийслэл хотод эмгч хөрөн тогтоохоор өндөрлөс шингэлэн байдлаар ажиллаж байгаа ч зарим хороолдуудад айдас төгшөөрт байдал арилгаагүй л олон нийтийн эсэргүүцлийг залимдуулан зохион байгуулалтаа гэмт бүлгэлийнхэн дээрэм тунул хийж гэгээн цагаан өдрөөр энгийн иргэдийн эсрэг халдаж байна. Хэдийгээр аялал жуулчлалын бүс нутагтаа эмгч замбраагүй байдал халдварлаагүйч олон улс орон иргэдэд нүүлгэн шилжүүлэх ярал дарга хэмжээндийг хэдийн авч эхэлжээ. Орос, Японы, Турк, Германы зэрэг газар Түнист амарч ирсэн иргэдэд нүүлгэн шилжүүлэх тухайн нэгтгийг зохион байгуулсан байна. Түнис аялал жуулчлалын компаниуд ч гадаадын жуулчдын аюулгүй байдлыг хангахын тулд сэрэмжлүүлэх мэдээллийг өгч ярал дарга хэмжээ авч байна. За жуулчдын хувьд хаашаагүй буунд сонсогдсоноос болгоомжилж аль болох хурдан нутаг буцаар яралчилж байгаа юм байна. Захидтын удирдагч Фужин Таугийн Америкийн нэгдсэн улсад хийх гэж байгаа ажлал 2 орны цаашдын хамтын ажиллагаанд чухал үүрэгтэй гэж Америкийн нэгдсэн улсын шугам хэдтийн элчин сайд тэмдэглэж байна. Энэ онд 2 улс дипломат харилцаагаа сэргээсний 40 жилийн ойд тохиож байгаа бөгөөд захидтын удирдагчийн төрийн ажлал маргаашгүй эхлэх гэж байгаа юм аа. Энэ тухай олон бусад мэдээллийн товчлол хүргэе. Энэ ажлалтай холбоотойгоор хэдтийн элчин сайд мэдэгдэхдээ 2 орон харилцаагаа бэхжүүлэх нь Аз Номхон далайн бүс нутагт төдийгүй дэлхийн нийтэд инх тайван тогтвортой байдлыг хангахтаж чухал үүрэгтэйг онцлон тэмдэглэсэн юм аа. Тэрээр 2 орны хооронд санал зөрөлдөөнтэй асуудлууд байдаг хэдий ч хамтын ажиллагаа яриа хэлцээвэл Америк хятадын харилцааны гол чиглэл гэдгийг дахин сануулсан юм аа. Хойд Азийн уран баяжуулах төлөвлөгөөг нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлөөр хэлэлцэх ёстой гэсэн байршилтай байгаагаа өмнөд Солонгосын ерөнхийлөгч Японы гадаад хэргийн сайдыг Сөүл хотноо хүлээн авч суулцах үеэрээ илэрхийлсэн байна. Үүний зэрэгцээ Пхеньян олон улсын хүчин хүлээж байгаа шигээр яриа хэлцээ хийх эрмэлзэлтэй байгаагаа үйл хэрэгээр нотлон харуулах ёстой гэсэн байршилтай өмнөд Солонгос Японы талд илэрхийлж байна. Японы гадаад хэргийн сайд Шийдлийн мөн өдөр өмнөд Солонгосын гадаад хэргийн сайдтай уулзсан бөгөөд Хойд Солонгосын асуудал уулзалт ярианых нь гол шийдэл болсон байна. Суданы өмнөд хэсэгт бүх нийтийн санал хураалт өндөрлөөд байна. Өлчлөсөн дүнгээ санал хураалтад оролцогчдын 60% гараад байгаа бөгөөд саналын хуудас тоолох ажил эхлээд байгаа юм байна. Харин санал хураалтын албан ёсны эцсийн дүн гэрэл сарын 14-нд танилцуулах төлөвлөгөөтэй байна. Олон улсын ажиглагчид санал хураалтын үеэр ноцтой зөрчил дутагдал гараагүй хэвийн болсон учраас сонгуулийн дүлдээ холбоотой маргаан гарахгүй гэж үзэж байгаагаа илэрхийлж байна. Францын хит барууны үндэсний Франтын намын тэргүүнээс тус намыг 40 жилийн турш үдшилсэн Жан Мари Ли Пен охин Марин Ли Пен сонгогдоод байна. Үндэсний Франтынхан намын бүгд хуудасаараа түүнийг намын тэргүүнээр баталсан юм. Энэ нь Францад бол ерөнхийлөгчийн сонгуульд хадртай Марин Ли Пен өсөлтийг баталж байгаа юм. Тэрээр намын тэргүүнээ сонгосныхаа дараа хийсэн мэдээлэлтэй сонгуулийн өмнөх тэмцэлдээ олж байгаагаар нуулгүй мэдэгдэж байна. Түүний эцэг 5 удаа ерөнхийлөгчийн сонгуульд өсөлтөж 2002 онд 2 дахь шатны сонгуульд өсөлтөх хэрэгтэй болж ирсэн юм. Гэвтээ хадртай Марин өчлөөсөө илүү амжилттай сонгуульд өсөлтөж чадна гэсэн итгэлтэй байна. Өнгөрсөн 7 оны сүүлчээр дэлхийн зах зээл дээрх нефтийн барилын 100 долларыг давж байсан ч хаалтын ханш нь 91 долларт хүрэхээр буурч тогтсон мэлээ. Гэвч нефт экспортлогч орнуудын байгууллага буюу ОПЕК-ийг тэргүүлж байгаа Ираны нефтийн сайд хар алтны үн 110-аас 120 долларт хүрсэн ч тус байгууллагын шуурхай уралдааныг зарлах шаардлагагүй гэдгийг мэдгдэж байна. Санхүү эзэнцгийн хямрал ихснээс хойш нефтийн үн байнга буурах хандлагатай байсан. Харин өнгөрсөн оны хувьд стратегийн чухал түүхийн үн 70-аас 80 долларын хооронд хөвсөж байсан юм а.
Таких чайлерских дамсан нефтий холод осол гарч хаагдсан холбоотойгоор нефтий үн нэмэгдэх хандлагатай болж ирсэн. За мэргэжилтнүүдийн хувьд 2011 оны ихэр нефтий үн 100 орчим долларт хүрч нэмэгдэх магадлалтай өмнө нь хийжсэн. Үнийн энэ удаагийн өсөлтийг Европын зарим орнуудад цагаагаар хэд хүүдэрчсэнтэй холбож байгаа бол зарим нь долларын ханшны шалралтай холбоотой ч гэж үзэж байна. Тэмүү хөгжилтэй зарим орнуудад нефтийн эрэлт хэрэгцээ мэдэгдэхүйч төвшин дүсэж байгаатай холбоотой байх үндэслэлтэй гэж үзэж байгаа. Гэхдээ шинжилтийн хувьд нефтийн үнийн өсөлт дэлхийн эдийн засгийн сэргэлт нь зөргөөр нөлөөлж болзошгүй бас тахаар харуулж байна. Дэлхийн банк 2011 оны дэлхийн эдийн засгийн хөгжлийн урьдчилсан хамгийн бүхий тайлбар илтгэлээ гаргаад байгаа. За шилдэг мэрэгчлүүдийн бэлтгэсэн энэхүү тайлбар илтгэл тэмдэглэснээр энэ онд хөгжиж буй орнуудын эдийн засгийн өсөлт өндөр хөгжилтэй орнуудынхаас илүү байхын зэрэгтэй. Эдийн засгийн их хүчин чадал баруунаас дорн зүг рүү идэвхтэй шилжиж эхлэх юм байна. За энэ онд дэлхийн эдийн засаг ямар эрсдэлтэй тулгархаар байгааг ч энд тэмдэглэсэн байна. Дэлхийн банкны тайланд 2011 онд өндөр хөгжилтэй орнуудын эдийн засгийн хөгжил удаашилж дунджаар 2.4% байхыг тэмдэглэсэн байгаа бол хөгжилтэй орнуудын эдийн засгийн өсөлтийг 6% хэмээн дунджаар тогтоожээ. Харин эдийн засгийн өсөлтөөр хятад эмнэлэг улсууд хэргүүлэгч хэмжээнд байхаар нь энэ нь хөгжилтэй орнуудын зах зээл дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний дөнгөж 25% хангах өсөлтийн тал хувийг нь эдгээр орнууд эзэлчих хүрээ гэсэн үг юм. Ганцхан жилийн үр дүн баян чимээлэг ядуу бүрэн орнуудын хоорондын ялгааг багасгах боломжгүйч ийм чиг хандлага 30-40 жилийн турш үргэлжилвэл давуу тал нь хөгжилтэй орнуудын тогтвортой хөгжил ядуурлыг бууруулах төдийгүй барууны бараа бүтээгдэхүүний одоо шинэ зах зээл нэгдэн гэсэн үг юм. Энэ оны хувьд дэлхийн эдийн засгийн эрсдэл үүсэх гурван асуудал байгааг энд нэрлэсэн байна. Еврогийн бүхий системийн хямрал, хөрөнгөний томоохон тогтворгүй урсгал, хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой үсрэлтэнгийн хямрал эдийн засгийн бодтой аюул үүсүүлж мэдээ гэж шинжээчид үзэж байгаа юм байна. A 3-year bailout fund. Гэтэн зарим орнуудад цагаагаар хүүдэрч цэсэн шуурх хүндрэл бэрхшээл учруулж байгаа бол Бразил, Австрали, Филиппин зэрэг орнуудад үеийн гамшиг цөөнгүй хүний амьд хүрээд байна. Олон улсын хэлээр өнөөдөр ирж байгаа энэ тухай мэдээллийг нэгтгэн хургийг. Японы ихэнх нутаг төчтэй цэсэн шуурх болсны үүсгээр автын болон төмөр цагийн хөдөлгөөн шаардлагад хүрсэн байна. Байгаль цагаагаар энэ таагүй байдлаас болж хурдны гал тэрэгний хөдөлгөөн шаардлагад хүрч нийтдээ 200 гаруй мянган хүн замдаа боогдоход хүрсэн юм. За хурш өмнөд Солонгост мөн сүүлийн 10 жил болоогүй хүйтэн үйл ирээд байна. Нийслэл Сөүл хотод цагаагаарын хэм хасах 17 турсан. 2001 оноос хойш тус хотод цагаагаар ингэслэх хүйтрэг байна. Түүнчлэн конвендо мужид бүр хасах 24 хэмт турсан байна. Цаг хурчид энэ 7 хоногийн турш нутгийн өмнөд хэсгээр цагаагаар хүйтэн байхыг мэдээлж байна. За манай урд хурш хэдтийн баруун өмнөд нутаг энэ 7 хоногийн турш цас хүйтэн бороо орохыг цаг хурчид анхааруулж байна. Цас шуурга мөсөн бороо орсноос болж цагаан сарын өмнөх төмөр замын хөдөлгөөнд хүндрэл саатал үүсгэж болзошгүй гэж мэдээлж байгаа маа. Үүний зэрэгтэй хойд нутагт хүчтэй ган гачигтай автсан хэвээр байна. Тэгэхэд дээр хөрөгчд байгалийн гамшигын үр дагаврыг арилгах ажил нийт 7 сая орчим доллар хуваарлаад байгаа юм. Зарим Бразилийн Рио де Жанейро мужид нүүрсэн байгалийн гамшигын үр дагаврыг арилгах ажил цэргийнхэн хүч нэмэгдүүлэн оролцож байна. Сүүлийн мэдээгээр үер хөрсний гулгаанаас бол 600 хүн амиа алдсан нь тогтоогдоод байгаа маа. Гэхдээ бас олон хүн оршихгүй болохыг тооцогдож байгаа ч энэ тоо цааштай нэмэгдэхээр байгаа юм байна. Австралид сүүлийн 100 жилийн хамгийн хүчтэй үерийн гамшигын үр дагаврыг арилгах ажил эхлээд байна. Улс шавар шавханд автсан байшин барилгын доод давхар гудамж талбайг цэвэрлэхэд нэлээдгүй хүч цаг хугацаа шаардлагатай байна. Харин Германд гол мөрний усны түвшин татрах биш харин ч нэмэгдсээр байна. Магдебург, Дрезден хотууд юу юуг усан давтаж мэдэхээр Эльба мөрний усны түвшин нэмэгдээд байгаа юм. За Филиппинд шаралтын үерээс болж 50 гаруй хүн амьдсаа алдсан мэдээлж байна. Хүчтэй адар борооноос болж тус хөлсийн хойд мөлөд энэ гамшигт өвтөд байгаа юм байна. Тэгэхээр өнөөдөр хүлээсэн гол мэдээллүүдийг хөрглээ. Цагаан хүчтэй хүн спортын ертөнцид өрнөж байгаа үйл явдал юм лээ. Яамна. Арын дөрвийн эрх мэдлэгтэй би та бүхэндээ манай хөрөндлөө дэлхийд болсон спортын урлагийн тэмцээний үйл явдлын мэдээлэл хүргэж хэлэн боллоо. Юуны та бүхэндээ хөлбөмбөгийн спортын мэдээлэл солилцуулъя. Энэ өдрүүдэд хөргөлөө өгж байгаа хөлбөмбөгийн Азийн цомын тэмцээний хэсгийн сүүлчийн тоглолтууд боллоо.
Атын сумын алдартай болтын нэгдүгээр сэтгүүлч байгаа хятад Узбекистан шишээгийн тоглолт болсоо. Энэ тоглолтын 3500 гаруй хүлэмжтэй авах хатнууд үүсэж байна. Тоглолтын эхний голыг хятадын тоглолтын юха тоглолтын 6-р минутад оруулсан тоглолтын дооны ачаа. Нэгдүгээр бол сумын тэнцээний голыг 30-р минутанд өрсөлдөж Узбекистаны Ахмед Одил оруулж тоглолтын дооны ачаа 1-1 авчирсан болжээ. Улмаар хятадын шишээгийн тоглолтын